За энэ удаагийн нүүдэлчин Монгол фестивал би Монгол бичгийн төрлөөр оролцож байна. А Монгол бичгийн төрлөөр оролцохдоо монголчуудын нам сотор бүтээж ирсэн уламжлалыг сэргээх түүнийг өвлүүлэн үлдээх гэсэн энэ зорилгоор оролцож байгаа. Яа монголчууд сотор бичгийг бол маш олон янзаар хийж байсан. Гур чулуун сотраас эхлээд торов дурдсан ерсэн эрднэр уртлаад маш олон төрлийн сотор юм бичиж байсан. А эндээс бид нар юуг онцлог гэхээр эрхмэл сотор гэдгийг хийлээ. Торгон баримтгаар одоо ингээд торгон баримтгт хийгээд эрхмэл сотраа одоо ингээд гараар бичиж. А ингээдтэй бас монгол зургийн нагтан зургийн аргыг хар төсвөлдөр цагаанаар хийдэг энэ нагтан зургийн аргыг бас сэргээх зорилгоор ийм давхар зорилгын дор ингэж хийсэн. Жишээлбэл энд бол одоо дорнын их яруу найрагч Явуу Холонгийн Би хаан төрөөвэ, Бонцгийн Бадарчийн Евсэн Эрдний Орон, Их Нацагдоржийн Миний Нутаг, Эрээн Цавын Ням Сүрэнгийн Дөрвөн Цаг гэх мэт шүлгүүдийг нэгэн одоо сотарт болгож ингэж бичсэн байгаа. За хоёрт нь болохоор монголчуудын содор бичиг бүтээдэг нэг уламжлал бол энэ хуйлмал ном гэж үүдэг. Энэ хуйлмал ном гэдэг нь болохоор ууц цаасан дээр содор юмаа бичээд хуйлаад бортон саундад хадгалаад ингэ явдаг. Энэ бол жишээлбэл одоо үндэсний номын санд юуны одоо үндэсний хосгүй өнтөөр зарлагдсан саган цэцэн эрдний товчгээд 30 хэдэн метр урттай их хуйлмал содор байдаг. За тэрний хэлбэрийг дуурайлгаж бид нар одоо данцан гаравж байгаас ахуулаад нацаг дорж, ерэнчин, дамдын сүрэн, чойжлын чимэд, явуу холон гэх мэт Монголын одоо сар болсон яруу найрагчдын бүтээлүүдийг энэ одоо юунд дотор хуйлмал номонда багтааж бичсэн байгаа. За өөр нэг зүйл нь болохоор монголчууд одоо энэ төрийн албанд монгол бичгийг хэрэглэхтэй холбоотойгоор төрийн албанд одоо монгол бичгийн ямар төрлүүд байсан, энэ төрлийг одоо хэрхэн яаж бичих юм, өмнөх уламжлал ямар байж вэ гэдэг дээр энэ бодтой жишээнүүдээр төр нийгмийн зүтгэлтүүдийн гар бичмлүүдийг одоо ерөнхий сайд Бодоо, ерөнхий сайд Амар, Ичээнгүй сайд Цэрэндорж, за тэгээд Ялгуу хотод Жамсарнжав гэх мэт одоо бичгийн эрдэмтэн төр нийгмийн зүтгэлтүүдийн гар бичмлүүдийг яг өөрсдийн бичсэн ихээс нь унших, за тэгээд энэ дээр одоо бичиж өөрсдийн бичгийн чадвараа сайжруулах ийм боломжтой гарын авлага үүтэй лээ. А энэ гарын авлагын маань давуу тал нь болохоор энд байгаа энэ кодыг уншуулснаар энэ хүний тухай илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах, эх орныхоо түүх соёлоор бахархах ийм одоо давхар боломжийг олгож байгаа нь онцлог юм аа. За бусад аймагуудад бол монгол бичгээр хийсэн бүтээлүүд бол харьцангуй их байна. А монгол каллиграф, уран бичлэг одоо төрөл бүрээр хийсэн байна. А зүгээр яг ном сутар болгоод ингэж гаргасан нь бол хараахан байсангүй. А ер нь бол монгол бичиг бол маш их дэлгэрч одоо хүмүүс их сонирхож тэр уран бичлэг, биерийн бичлэг юмыг бол хүмүүс их сонирхож байгаа нь их бахархалтай байгаа. А энэ жил миний шинээр хийсэн нэг зүйл бол би ойрдын намхай цэцсэн миний зохиосон тод бичгийг сурч эхэлж байгаа. Энд одоо бидний одоо харагдж байгаачлан энэ халуун хэлгэн нотхийг монгол бичгээр бичээд мөн хажууд нь тод бичгээр өгсөн байгаа. Тэгэхээр эндээс бол тод бичиг монгол бичиг хоёрын ялгааг бол маш тодорхой харах боломжтой. Жишээ нь урт гшиг бид нар халаагуун хэлгэн нутаг гэж гаа уртталтай хэлдэг бол энд болохоор шууд хоёр уг давхарлж бичдэг халуун хэлгэн нутаг гэдэг. За мөн ДТ үсгийг бид нар болохоор яг нэг дүрсээр тэмдэглэдэг байхад Д үсгийг бол нэг дүрсээр, Т үсгийг нь бол үгийн ихэнд ордог ДТ үсгээр. Гэх мэтэр Т ялгалын нөхцөлүүдийг манай монгол бичгт бол салгаад бичдэг бод тод бичгээр бол нийлүүлээд бичдэг. Гэх мэтэр одоо маш тодорхой ялгаанууд бий. Тэгэхээр энэ тод бичгч гэсэн одоо манай үндэсний өв соёл учраас бид нар нэг дэлгэрүүлэх түгэн одоо хойшдоо үедээ өвлөн уламжлах шаардлагатай гэж боддог. Дарханд бол яг үү бид бол ажлынхаа хажуугаар өөрийн ажлын жижиг өрөөтэй эндээ бол амралтын өдрүүдээр одоо сууж юмаа бүтээл тойрож болно. Ерөнхийдөө бол бидэнд утсаар харилцаад холбоо аваад ингээд яхад бол чөлөөтэй үзээд. Миний ажлын өрөө болохоор хэт оролын 4-3-т жижиг өрөөтэй ажлын өрөөтэй тэндээ бол би байнга сууж юмаа хийдэг амралтын өдрүүд. А зүгээр ажлын өдрүүд бол ажил дээр л байдаг. За эхмэл ном, хуйлмал номыг нодингоос эхлээд мэдсэн. За энэ хуйлмал ном бол одоо ер нь нэг
тий дан гарын бичмэл байгаа. Энэ бол бид нар сургуулийнхаа багшартай хамтарч бичсэн бүтээл байгаа. Ян зинцэн одоо багш нар одоо сургуулийнхаа 30 дугаар сургуулийнхаа багш нар одоо сургуулийн захирал удирдлага одоо нягтлан одоо бүгдээр оролцож бичсэн. Ер нь манай дахны 30 дугаар сургуулийн хамт олон бол энэ хичээлийн жил Монгол төчөлтэй хамт олон бол ирсэн юм зориг тавиад ажиллаж байгаа. Тэгээд энийг бид нар одоо энэ бичгийг бас сонирхолтой болгох бас өв соёлоо сэргээх уламжлах гэсэн зүгээр нэг цаасан дээр зүгээр нэг дэвтэр дээр бичээд байх нь бол сайн юм биш. Иймэрхүү байдлаар ингээм хамтын бүтээр байдлаар хийх юм бол илүү сонирхолтой гэж үзээд ингээд зураг чимэглэл юмнуудыг оруулаад ингээд хийсэн. А мөн ардын дуунуудыг бас бичсэн байгаа. Гэх мэтэр энэ. А хуйлмал эвхүүл номын тухайд бол харин одоо энэ хар цаасан дээр бичгээс гадна бас муутуу цаасан дээр бичсэн байгаа. Дүндийн бүрд болчин одоо энэ тусгаар тогтнол гэдэг одоо найрглал ардын орон зохиос дүндийн бүрд болчин. За энийг бол яг бүтэн бүрэн ихээр нь бичсэн. Ер нь бол зохиолуудыг аль болох хааслахгүйгээр ингэж бичиж байгаа. А мөн эртний сонгодог орон зохиолуудыг нийлээж бичсэн байгаа. Нэгэн үсгийн эрдэм, Авхгийн дөрөн мөрт, Орчлонгийн сав шимийн дуулал, Хар өхөрт өвөний тууж гэх мэтэр сургаалын зохиолуудыг илүү түлхүү бичиж байгаа. За хоос үчигтэн болоход бол бид бол өөрсдөө хамгаалах бүхнийг хийж байгаа. Багш нар бол одоо энэ тийм сургалтууд, үнтэй өнгөө одоо янз янзын сургалтууд хийж байгаа. Аль болох энэ бичиг соёлоо дэлгэрүүлэх, олон түмэн түгээх ийм ажлыг бол багш нар хийж байгаа. А төрийн албан хаагчид, төр захиргааны зүгээс бол энэ дээр харин дэмжлэг нэлээ хэрэгтэй баг. Зохион байгуулж одоо энийг оролцуулах, ажилчтай хамруулах одоо энэ цалин ажлууд бол бас одоо яаралтай хийх хэрэгтэй. 25 он гэдэг бол одоо ерөөсөө өнөө маргаашгүй гэсэн үг шүү дээ. Ингээд тийм учраас энэ дээр бол бэлтгэл болгож яах вэ? Бид нар бол Монгол бичгийн сургалтын хөтөлбөрийг 3 төвшөнд хийсэн байгаа. Анхан шат, дунд шат, агсан төвшин гэдэг 3 төвшөнд. Тэгээд одоо гарын авлага юмнууд нь хийсэн. Одоо энэ сүүлд гарсан энэ бол агсан төвшин одоо гарын авлага байгаа. А дунд шатанд нь бол мөн цахим орчинд Монгол бичгийг хэрэглэх талаар манай залуу багш нар бас юм хийж байгаа. Одоо цахим утсан дээр Монгол бичгээр одоо яах сошиал орчинд одоо цахим орчинд одоо бас Монгол бичгээр хэрэглэх энэ чиглэлийн ажлуудыг бас давхар хийж байгаа. За нүүдэлчин Монгол наадмын би 2-р жилдээ оролцож байгаа. Энэ жил бол хүрээгээ улам өргөнд хэлсэн байна. Гадаадын 10 гаруй улс оролцсон. Дээр нь бол одоо Бурятын өвөр Монголын үзэгчид одоо сонирхогч ирэхэд бол маш их сонирхож байна. Зарим нэг зүйлийг одоо авах хүсэлтэй илэрхийлсэн, захиалга өгсөн гэх мэтэр одоо их өргөн. За залуучууд бол их сонирхдаг юм байна. А дунд насныхан бол одоо нөгөө дунд сургууль үзээг болохоор одоо бас тэрнээс жаахан гадуур орхон шиг байна. За хөгсчүүл настангууд бол бас их хүндэтгэж үзэж ингэж яаж байна. А өчигдөр бол Германы нэг одоо жоолчин юм шиг байгаа. Тэр хүн бол одоо охиныхоо, ач охиныхоо төрсөн өдөр зориулж бид надаас бас ийм содор авъя гэсэн. Тэгээд одоо би тэр хүнд одоо бас тэр содор өгсөн байгаа. Тэр нь бол Авхгийн дөрөн мөрт сургаал зүтгээд тайлбарыг нэлээд сайн хийсэн учраас их л баяртай хүлээж авсан байх. Аа, хоол сүчгэн болоход манай яамаас бол маш их арга хэмжээ авч байгаа. Хуучин бол бид нар чинь цөөхөн хэдхэн жил үзээд орхитог байсан бол одоо энэ жилээс эхлээд өнгөрсөн жилээс эхлээд 6 дугаар ангиас бүр 12 дугаар анги төгсөлт нь 7 хоног 2 сараар одоо судалж байгаа. Энэ бол маш сайн арга хэмжээ болсон. Одоо хүүхдүүд бол энэ Монгол төчхийг бол ер нь маш сайн сурч байгаа.